Өнгөрсөнд ирсэн сорилтууд биднийг хэн байхыг, юу хийх ёстойг сануулсан. Өмнө нь болоод л өнгөрдөг бүхэн үнэ цэнтэй байсныг ухаарч, өнгөрч буй цаг хугацаа бүрийг алдахгүй байхыг ойлгуулж өгсөн. Уулзаж сэтгэлээ уудалдах хүмүүстэйгээ утасны цаанаас холбогдож, хайртай дотны хүмүүстэйгээ хамт байх цаг хугацааг алдаж байсан. Амьдрал зогссон мэт тэр үед хэцүүг умартсан уурхайчид гүний уурхайн бүтээн байгуулалтыг зогсолтгүй өрнүүлж, улс орныхоо эдийн засаг, амин судсыг тасалдуулаагүй сайн сайхан цагийг ойртуулсан. Монголын сайхан оронд наран мандаж нүүдэлчин удмын гинжин түлхээний үргэлжлэл та бидний итгэлийн гал, сэтгэлийн оч мандан бадрах болтугай. Үндэсний өв соёлоороо бахархан Монгол түмэн минь сайхан наадаарай. Оюу толгой.